Өө, за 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 за, өө. Бу бу бу. Тэнд зогсоод гарчлаа гэл. Гэл бу. Гэл бу. За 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 за. Хөөт. Чи. Байна араа. Оо, ашгүй зогсоол нь штэ. Ээ, за ашгүй ашгүй. Аа. Тийм л дээ. Харин зогсоол аваад энд ажилдаа явж штэ. За, харин эргээд ярья. Баярлалаа. Өө! Өө, цацар. Цацар ярьж чад ингээ алдчихж байгаа байхгүй. Наа чи би зогсох юм. Яасан бэ? Ой, гарч чадахгүй. Юу яасан? Энд би зогсох гээд оочир авч байгаа байхгүй юу? Яасан гинэ? Оочир аваад би түрүүнээс зогслоо өө. Та гарчих уу? Ямар аймар дээдлэхүү юм бэ өө. Ийм том машинд болохоор дээдлэж болно гэж бодож байна уу өө. Өө, өөрөө ямар дээдлэхүү юм бэ? Би түрүүнээс шинэ машинаа зогсоох гээд зогсоолоо хараад байж байсан байхгүй юу? Хүн зочоогоо хийчих юм та. Машин ч хаана тэгээд ирж байгаа. Хаана? Ирж байгаа. Хараач. Би байхгүй л юм байна шүү дээ. Юу гэсэн үг вэ? Тэгээ яалах гээд танаа дээр? Явал та. Зогсмоор байна. Машинаа зогсоомоор байна. За, машинаа авчирчаад зогсоо миний дүү. Хөөе, зүгээр явж чаддаггүй юм авгай. Авгаа? Тий, авгай. Явчихаа. А за, явлаа, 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 явлаа. Миний дүү, санаа зоволтгүй шүү за. Машинаа авчирчаад зогсоолдоо тавь заа юу. Йоо, хөөе, авгай, хөөе, яах гээд юм бэ? Хөөе. Хөөе, юу яаж чинь хөөе. Өө, юу ямар зэвүүн авгай вэ? Хөөе. Хөөе, чи юу миний найзыг яаж ийм хөөе? Яалах гээд юм бэ? Хөөш. Миний найзыг яагаад байгаа юм бэ? Өмгөөлж хамгаалах хүн байхгүй гэж одоо юу? Энэ бас хэн бэ? Би юу? Би найз нь байна заа юу. Тэгэж ярих юм бол энэ зогсоол чинь миний зогсоол байсан. Би аль түрүү авцсан байсан за. Яасан? Юу хүсээд байгаа юм хоёр? Мөнгө хүсээд байгаа юм уу? Йоо! Гинэ! Йоо! Хөө. Чи баян өвгөний өвөрт орж байгаад нэг ганц цагаан өнгийн Ланд Крузер авснаа юу гэж бодоод байгаа юм би чи? Чи наа бид хоёрт өгөх гээд байгаа мөнгөө тэр төлбөртэй зогсоолоо өгөө тэрэндээ өдөржингөө зоос тэгүү. Яа! За, миний дүү нар, энэ халтар машинаа угаалгачаад эгчтэйгээ ярь заа юу. Чи Хөөе, аваа. Наа машин чи дөнгөж өглөө хөдөөнөөс орж ирсэн тэхүү. Хотод бол цэмбийж идэх машин шүү заяа. Хөдөө явж ирэхээр л ийм болчтий. Мэдж байгаа сте тэ хөдөө замд явах үед. За, тэгвэл тэр хөдөөний зан соёлоо хөдөөдөө гарга заа юу. Юу гэдэг юм бэ? Яаж ийна? Яасан? Ой, яаж байгаа юм бэ чи? Хүш яаж байгаа юм бэ? Яасан? Хөөе, Солонгос кинон дээр ингээд зүг зүгээр байд юм а. Яадаг ч хууль цагдаа магд яах ч үгүй. Яа яа. Йоо, ямар хоёр даварцсан бацаан бэ? Хөөе, хоёр чаддсан бол цагдаад хэлээрэй. Хөөе, та хоёрыг Яа! Ямар тэнэг юм бэ? Йоо, мó балай авгаагаас болж хүний өглөөг алж байгаа байхгүй хамаг энерги бүр будаа байхгүй харалцаа харалцаа. Хэн чамайг хар өглөөгөр хэрүүл уруулахыг гэсэн. Хөөе, чи өөх гэж байгаа юм шиг хэцэн байж исэн мэт дээ. Би чамайг өмөөрөө эзэд энэ ямар ичдэггүй бүхэн бэ? Хэн чамайг ус цацаадах гэсэн. Хөөе, Солонгос кинон дээр яадаг ч байхгүй яг тэгдэг байхгүй юу? Ер нь бол штэ дандаа чамаас болдог байхгүй юу? Өнгөрсөн 7 хоногт ч гэсэн цагдаа дээр чамаас болж очоо үсттэй. Хөөе, би чамайг өмөөрч очоо үсттэй. Хэн чамайг өмөөр гэсэн. Би хангалттай өөрийгөө зохицуулчихдаг хүн байхгүй юу? Чи чи ийм балиар авгаа штэ. Авгаа болгоод байгаараа өө. Шижигэн цааш цааш. Одоо битгий өдөөд байгаараа өө. Өө цаашаа вэ. Юу даа чи өөрөө. Хүү хоёроо ажиллаа гэрээ. Нийлхээрээ лав бацаа зогсчих юм. За. За. Ажиллаа илээ илээ дарга. Нөгөө хүн чи ирж шүү. Би байхгүй шүү. Би би Сайн байна уу та? Өө, сайн байна уу? Толь авах гэж ирсэн мэт дээ тий. Аа тийм, толь сонирхох гэж ирсэн ба. Хаар мараас хүн дагуулаагүй сте тий. Зүгээр үү? Аа, зүгээр зүгээр их чинь зүгээр толь сонирхох гэж явж байгаа харин нэг хоёр балай амьтан таараад бас цацуулчлаа л да. Хөөе. Хойноос дагаж мөшгөсөөр байгаад ичиж байгаа юм уу? Үгүй, эгч нь ерөөсөө тэгээгүй шүү. Хөш тухайлтан толь авах гэж ирсэн гэж штэ. Толь сонирхох гэж ирсэн юм аа. За та хаана ямар толь хийлгүүлэх гэж байгаа лээ нэрээ? Аа, эгч нь нэг орон сууцндаа нэг гоё цэлгэр тольтой болдог юм уу гэж бодоод тохижуулах гэж байгаа байхгүй юу? Зөв сонголт эгч ээ. Дугаа ажгаараа минь ээ. За. Яасан? Дараагийнхаа өвгөнөөр авахулсан байранд манайхаас толь авах нь уу? Аа? Чи юу гэдэг байгаа юм бэ? Юу? Энэ бацаан арай Тухайд өгөөч тээ. Толь авах гэж ирсэн гэж тэ чимээгүй. Тухай. А юу, ажил амьдралаа салга гэдэг байхаа. Одоо ажил дээр байгаа юм чи үйлчлүүлэгч бол хаан гэж тэ. Чи арай их аятайхан хүүхдээ шүү. Чи ер нь жоохон мэтрэл байгаа тий. Бүсгүй та өөрийгөө толинд харах болгондоо гэрэл гэгээтэйгээр хармаар байна уу? Манай толь гэрэл гэгээтэй гэрэлтэй толиороо онцлогтой. Учир нь таны аура жоохон хар бараа юм л та. Гэхдээ зүгээр манай толь таныг гэрэлтүүлээд өгнө гэж. Юу хар бараа мараа ингэ. Юу би айгүй буруу ярьсан шүү. Миний ам хаяа болдгоо. Өө мө хоёр бацаан чи юу гэдэг байгаа юм бэ? Яа. Яаж яриад байгаа хүн те? Бараа мараан шиг. Цацарлаа явуул та. Дугаалта чи дугаа. Чи захиралтайгаа яаж яриад байгаа? Аа? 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 Явуул та. Захирал. Аа, захирал юм уу? Захирал нь. Аа, энэ хүн чинь захирал нь юм биш үү те? Үгүй захирлаа. Хэн захирал нь гэлээ? Та юм шүү дээ. Та захирал байсан юм биш үү те? Люминоса гэрэлт толины үйлдвэр та хүссэн загвар хэмжээгээрээ гэрэлт толио захиалаарай.